Нь энэ тохиргоогоо яаж хийх юм бэ? Профил тохиргоогоо хийхийн тулд бид нар за нэвтрээд орсон маа шүү дээ. Оронгууд чинь энэ дээд cover чинь нэг иймэрхүү янзтай. За, энэ Болроо Happy Life гэсний оронд хэдэн энэ өөрөө чинь энэ бүртгэлийн дугаарууд байж байна. За, тэнгууд яг энэ дээр нь та mouse аа одоо гараараа дарна шүү дээ. Тэгээд дарахад шууд яг ийм цонх гарч ирнэ. За, ийм цонх гараад ирэнгүүт зэрэг энэ арын сум дээр дарангуут зэрэг, за, дараад оронд нь өөрийнхөө нэрийг бичнэ. За, аль болох энэ тухайн орныхоо далбааг хийвэл бас зүгээр шүү. Энэний дараа энэ нарын сум дээр тавиад эрэгтэй юм уу, эмэгтэй юм уу гэдгийг тохиргоо хийн. За, энд төрсөн өдрөө оруулж болно. Энчээ өндрөө оруулаад энчээ жингээ оруулна. За, энэ location гэдэг дээр Монгол гээд те өөрсдийнхөө хаана одоо байгаа юм бэ? Тэр байршлаа оруулна гэсэн үг. За, энэ профил гэдэг дээр дарангуудаа таны одоо хийдэг ажил, эсвэл та зурагчин юм уу, зураач юм уу, эсвэл digital creator юм уу, marketer юм уу гэдгийг энэ дээр бичиж оруулж өгнө. За, энэ relationship дээр single бол single, double double гэдгийг оруулж өгнө. За, occupation гэд, за, энд одоо нөгөө яг юу хийдгээ бас оруулж өгч болно. Сурсан сургуулаа. За, тэгээд энэ дээр чинь цалин байлуу. Тийм. Энэ цалингаа бас оруулж өгч болно. Ер нь сард хэдээр орлого олох сонирхолтой байгаа ч юм уу, тэрийг оруулж өгч болно. За, энэ application ийг ер нь ямар зорилгоор, энэ платформ ямар зорилгоор ашиглаж байгаа юм бэ гэдгээс оруулж өгч болно гэсэн. За, тэгээд дараа нь болохоор хэдүүлээ энэ зураг заавал солино. Энэ нүүр зураг бид нар чинь Facebook дээрээ зурагтай байдаг шүү дээ. За, яг энэ зурган дээрээ ахаад яг дарангуут зэрэг одоо утсан дээрээ нэвтрээ орсон байгаа шүү дээ. Хуруугаараа дарахаар зэрэг энэ чинь зураг upload хийх хэсэг гарч ирнэ. Тэгээд юунаасаа одоо галерей дотроос гой зургууд олж ирээд энэ чиний зураг оруулнаа. Арын энэ бас энэ cover ыг яаж сольд юм гэхээр зэрэг энэ хоосон хэсэгт нь очиж дараад энэ юм бэлтцэн ийм зургийг оруулж болно. Эсвэл зүгээр нэг том зураг оруулсан ч болно. Өөрийн чинь хөндлөн зураг байвал тэгээ оруулчих болно. За, энэ шүү дээ, түрүү энэ дээр дарахаар edit хийгээдсэн шүү дээ, энэ тоон дээр давхар одоо яг энэ байгаа зү. Энэ нэг дөрвөлжин байгаа. Энэ edit хийх бас товчихгүй. Энэ дээр дарангууд эн чинь бас давхар гараад ирэх юм шүү. Тэгэхээр зэрэг энэ дорхионуудаа, портфолиохон дорхионуудыг бүгдийг сайхан хийгээд аваарэ. Арын cover ын өөрчлөөд, энэ зургаа өөрчлөөд, за, энд гой нэрээ өгөөд, за, нэр өгөнгүүт энэ би болохоор нөгөө насаа арай жоохон багасгаад бичсэн шүү. За, ингээд тэгээд энэ бүх дорхионуудаа тохируулаад хийгээд бэлдээрээ. За, тэгээ амжилт хүсье. Дараагийн бичлэгээр уулзъя.